Эхтөлөх нугаас улсын хурал 2024 оны төсвийг хэлэлцэж эхэлнэ. Засгийн газраас өргөн барьсан төсвийн төсөлтэй гишүүд танилцаад зарим саналыг гаргаж эхлээд байгаа юм. Тухайлбал төсвийн хөрөнгө оруулалтын зардал дотор хэмнэж болохоор зардлууд нилээд байгаагаас гадна нөөц зэсийн үнийг өндрөөр тооцсон орлого дутхад алдагдал нэмэгдэх нөхцөлийг бүрдүүлж байгааг сануулж байгаа юм. Энэ асуудлаар улсын хурлын гишүүн Ган Хуйгаас тодруулсан ярилцлагыг авчээ. Тэгэхээр эрэх 7 оноос улсын хурал одоо эрэх оны төсөв мөнгөний бодлогыг хэлцэж эхэлнэ. Тэгэхээр төсвийн зардлага одоо урд хожид байгаагүйгээр тэлж орж ирсэн байна гэдэг асуудал бас яригдчихээн л да. Энэ дээр ер нь та ямар бодолтой байна? Яг нь төсвийн алдагдал яг нь тийм өндөр бол биш байдлаар орж ирсэн байгаа. Гэх талдагдал бол нэлээд тэлэх магадaltaй. Ягаад гэхээр энэ дээр нэг асуудал нь юу гэхээр одоо нөгөө тооцож байгаа түүхэдүүд юм нэлээд өсөлттэй байдлаар ингээд цоцсон байгаа. За экспортын хэмжээ бол яг энэ жилийн нөгөө хүрэх хэмжээ өрхөр юм шиг байна. Тэгэхээр яг үний тодорхой хэмжээний хэлбэлцлээс хамаарал алдагдал нэмэгдэх боломжтой ус. За алдагдал нэмэгдвэл нэлээд том том эрсдэл харагдаж байгаа. За нэгдүгээр асуудал болохоор энэ нөгөө дэлхийд дээр инфляцийн түвшин угаасаар байгаа. За манайх чсэн нэг 10-11% хэлбэлцээд байгаа. Инфляцийн түвшин өндөр байхаар дэлхийн одоо хөрөнгийн зах зээл дээрээс мөнгө босгох үртэг энэ асар өндөр өртөгтөр олдно гэсэн. Ер нь бол цааштай бид нэг зээлээр хаах энэс татгалцаас өөр арахгүй байдал орж ийн гэсэн. Америкийн засгийн газар өнөөдөр одоо дэлхийн нөгөө санхүүгийн зохицуул дээрээс мөнгө босгохын тулд олцоор 8-8.5% хүүг одоо амлаж ийж мөнгө босгож байгаа байхгүй. Тэгэхээр яг үгээр манай засгийн газрын хувьд одоо дараа жил нэг 400 сая долларын төлөлттэй 400 сая долларыг одоо яг төлөхгүй л бол тэрийг дахиад санхүүжүүлнэ гэх мэл ойролцоогоор бараг 12-аас 14% хооронд долларын зээлэг шүү дээ 12-аас 14% хүүтэйгээр зээлнэ гэсэн үг. За дотоодын юу бол тав үр сая харсан. Одоо нийслэлийн бонд бол нийслэл чуг 17-18% хүүтэйгээр гарсан. Тэгэхээр дотоодод тэр бонд гарах юм бол бас ялгаахгүй 17-18% хүүтэйгээр гарна гэсэн үг. Дотоондод бонд гарах юм бол үндэсний аж ахуй нэгжүүдэд банкудаас зээл олдохгүй гэсэн үг. Тэ мэ? Тэр ингээд алдагдлаас хамаарад ийм хөрслүүд байна гэсэн үг. Тэгэхээр засгийн газар иргэжил зээлэг зээлэр хах боломжгүй юм байна. За ямар нэгэн байдлаар айлын түүхийн үн унах юм бол алдагдал нэмэгдэхэр байна. За тэний зөрүү санхүүждэг бол заавчгүй зээлэр угасаадаг. Дотоондын одоо юун дээр гарах юм бол одоо хүн өндөр байх нь хоёрдугаар аж ахуй нэгж зээл болдох уу гэсэн. За ер нь ингээд өсөлт хилдтэй орж ирэхээр яа дөкөр мөнгөний бодлого яаж одоо юуэрч гэдэггүй гэхээр нөгөө болгоо хөвч хангаруул явчихдаг тийм. Тэр тусмаа сонгуулийн жилгаар бий бол за энэ хуваарь хадгалахдгүй эсвэл нэмэгдэхүү гэдэг дээр л харагдчихлаа. Бараг нэмэгдэх юм ч утга гэсэн. За нэмэгдээ явуучвал явах гээд за нөгөө жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нарт зээл олдохгүй гэсэн. Тэгэхээр таныхаар бол одоо гол экспортын бүтээгдэхүүн болох нүүрс зэсний үнийг хэтэрхий өндрөөр төсөөлсөн магадгүй бас одоо ингээд дэлхийн зах зээл дээр үн унах хэлбэлцэх тохиолдолд төсвийн алдагдал одоо улам нэмэгдэх магадaltaй. Одоо бол 2.1 их найдаар төсвийн алдагдлыг төсөөлсөн байгаа бол одоо хэрвээ үн одоо магадгүй унах юм бол энэ алдагдал улам нэмэгднэ гэсэн болгоомжтой байгаа юм байна тийм үү? Төсвийн алдагдал нэмэгдэх боломжтой гэсэн. Яг одоо ингээд хөрөнгө оруулалт бол нэлийн өндөр одоо хөрөнгө оруулалт хийхээр одоо орж ирсэн байгаа юм. Тэгэхээр бид нар бол яг хэрэгжилийн төсвийг уг нь бол яг бид нар ч одоо төр хувийншлийн түншлэлийн хуулийг баталсан. Баталсан шүү дээ сайхан. Тэгэхээр тэрүүгээр бол одоо аль нэг хөрөнгө оруулалтуудаа хувийншлэр хийлгээд тэрийг нэргээд төрөөслөх зарчимлуугаа илүү шилжсэн болвол одоо илүү цохимжтай байх байсан. Тэгэхгүй бол ингээд бүгд нь хөрөнгө оруулалт шийдэд яваад тахаар нэгдүгээр одоо нөтрийн алба агчийн зардал нөгөө иллиг дөрөгдөл нөгөөт нь баригдах сарайл бас их хэмжээ утсан ордог. Тэгээ соёлын төвүүдийг энэ тухайлбал сүрэнгөр шийдэд тах юм шаарлал байна уу? Тэрээс үүний хувийн дээр аймаг сумд нь ажиллаж байгаа хувийн үйлчлэлтэнд даатгаад дөрөв үйлчлэлийн төвчлэн гэрээг нь хийгээд эхлээд уран төрөсийн төлбөр төлөө явуудаг байх. Зарчмаар юу нэгдүгээр нь ажлын байр үйл нь хоёрдугаарт нөгөө хувийн үйлчлэлд орон нутгад нөгөө их хөрөнгө оруулалтыг бизнес хийх нь боломж нь алга байна гэдэг чинь одоо иймэрхүү байдлаар бид нар бий болох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр одоо энэ тусгаж орж ирсэн хөрөнгө оруулалтын зардал дотор хэмжих зардлууд нэлээд байна гэж ойлгож болох уу? Таны саний хэлсэн одоо зайлшгүй шаарлагтай биш төслийн төв одоо музей одоо хөшөө гэсэн иймэрхүү зардлууд бас орж ирсэн хэвээр байна гэсэн үг үү? Одоо нөгөө соёлын яамны хөрөнгө оруулалтын төсөв нь эрчим хүчний яамны хөрөнгө оруулалтын төсвөөс өндөр байгаа шүү дээ.
хэд 40-50 тэрбум өндөр байлоо та. Би нэг тоог нь одоо санахгүй байна. Гэхдээ энэ юу гэсвүүгээр бид нар одоо тэр нэг угаасаа сонгуулийн хил бүх хөрөнгө оруулалтууд хийх одоо тэрийг хэрэгжүүлэх тэр тендерийн зарлаа шалгуулаад ингээд явах боломж байхгүй байхгүй. Тэр чинь нэг амлалт хөдөл харагдана гэсэн. Тэгэхээр зарим нэг тэр соёлын төвөн үүсвэл энэ болчмор байгаа. Тэрийг одоо магадгүй тэр яг үнэхэрийн шаарлах юм уу гэвэл ерөнхий сайд та одоо тухайлбал ингээд иргэд уулзлаа санал тавилаа гэж бодроо тэгээд тэр соёлын төв шийдэд үчил гэж байна шүү дээ. Тэгээд заавал ч тэр хөрөнгө оруулалтыг шалгахгүй л байхгүй. Эсвэл аль болох тэр хувийн шин төвшл. Одоо нөгөө Английн парламентын гишүүдтэй уулзчихад бол ойролцоогоор нэг 10-аа төсвийнхээ 10-аа хувийг тэр хувийн шин төвшлөөр хийдэг гэж байгаа байхгүй. Тэгээд гэрэлтүүлгийн үртөөр хувийн шин төвшлөөр хийж болдог гэж байгаа. Шүүхийн байрыг үртлээ тэр хувийн шин төвшлөөр хийж болно. Сургуулийг хийж болно. Одоо бид нар чинь бол Улаанбаатар хотод цэцэрлэгүүдийг тэр хувийн төвшлөөр бол хийж штэ. Одоо төрөөслөл тийш ингээд оруулчихын гэсэн үгтэй төрөө үзүүл явчихна. Улаанбаатар хотын төсмөөр газар байх байхгүй болохоор одоо газар байхгүй газар нь хувийн хэвшлээс объектын төрөсч яваа сургууль оруулчихна. Яг энэ руугаа илүү шилжмээр байна. Ингээд ч одоо шил тухайн сум, орон, нутаг, аймагт өдр тэр объектыг нь окей тэр хувийн хэвшлийн тэрийг баригалтай. Тэгэхгүй бид нар энэ чинь нэг тендер, нэг нөхөр тендер зарлаал. Тэгэл энэ чинь нэг босон болов уник кан оруулах чанартай чанаргүй юм барайл ингэж яхаар нэр хувийн хэвшлийн барайл тэр сум аймагт нь төрөслөг. Ийм бол тийч ингээд хувийн ишлэг хөрөнгө оруулалт нэмэгдээд ингээд явах боломжуудтэй дээр нээч өөх ёстой байсан л та. Хөрөнгө оруулалтын зарлалын хуваарлт нь байгаа оноаг байна гэж тайлх гээд байна тийм үү? Тухайлх юм бол эрчим хүчний салбар гэдэг бол стратегийн гэдэг утгаараа да хамгийн хөрөнгө оруулалт шаардагдсан салбар. Наазах нь 5 дугаар засаглах станцаа барьж чадахгүй бас хөрөнгө мөнгөний асуудал яригдаг бол соёлын яам нь соёлын төвөөс ахуулаад одоо хэрэгтэй хэрэггүй хөшөөгээд энэ зардалтай илүү одоо эрчим хүчний салбараас илүү өндөр тавигдана гэдэг бол харин энэ чинь одоо хөрөнгө оруулалт байгаа оноаг байна гэж харагдаад байна л да. Хөрөнгө оруулалтаа байгаа оногтой бид нар олон одоо энэ хийдсэн байгаа ядаж хуйлуудаа үндэслээд заавуучгад өсвөөс гарах арахгүйгээр хувийн шилтерээ одоо ачааллыг өгөөд ингээд боломжийг ашигласангүй л энэ гэж харагдаж байгаа. Ергээсэд амлах тэргийн биелүүлэхтэй сангийн ам одоо 90 доллар муу хийсэн байна л гэсэн үг шүү дээ. Тэгээ нэг. Үүн эргэжчлийн төсвийг одоо урд өмнөх жилүүдээс арай онцлогтой байдлаар төлөвсөн гэсэн тайлбар гарч байгаа. За тухайлх юм бол тухайн орон нутагт хамгийн их тулгунтсан асуудлыг иргэдийн саналаар тухайн хөрөнгө оруулалтын зардлыг нь тусгаж оруулж ирсэн гэсэн ийм тайлбарыг хэлж ирсэн. Тэгэхээр таныхаар бол энэ одоо тусгасан нь одоо бас яг оновчтой биш гэж үзэх гээд байна уу? Тэгэхээр яг нэг бүгдийн хөрөнгө оруулалт тусгачаар нөгөө ирэх жил нөгөө төсвийг алдагч өндөр болчиход байгаа шүү дээ. А тэр чинь зүгээр төрөөсөр юм уу юугаар ингээ төр үйлчлэн төвшлэр ингээ шийдээд төрөөслөө явсан бол хөрөнгө оруулалтын төсөв чи тийм өндөр болохгүй хэрэггүй газар хөрөнгө оруулалт хийхдэггүй. А тэгэхээр нөгөө төсвийн алдагч чинь багаар алдаглыг багаар оруулж ирэх боломжтой гэсэн чиг шаардаж байгаа байхгүй тийм үү? Тэгэхээр эрэгчлэл бол 4-р сарын 1-ээс эхлээд одоо төрийн албан хаагчдын цалин мөн одоо ахмад наснуудын тэтгэвэр тэтгэмжийг одоо 10% нэмнэ гэсэн юм тооц хийсэн байна л да. Тэгэхээр энэ нэмэгдэл нь яг цаг үеийн олсон зөв одоо асуудал уу? Эсвэл магадгүй бас ингэж цалин тэтгэврийн нэмэгдэлтэй холбоотойгоор дахиад үн өсөх энэ нь эргээд идэхтэй бас зөв нөлөөлөхгүй байх юм магадлал бас байна уу? За нөгөө цалин төрийн албан хаагчдын цалин болон тэтгэв болохоор нөгөө инфляцтай ууйн гэдэг юм бол ингэж уг нь бол ингэж хэрэгжээд явж эхлэгчл байна л та. Тэгэхээр яг магадгүй заах цалин тэмэгдлээ гэж бодъё. Тэг яг энэ ч нэг хэд хэдэн л юм та. Нэгдүгээр нь болохоор төсөв төлөө дород ирсэн. За тэгмээ төсөв алдагдал өндөрөө мөнгөний бодлого хатуу явна. Тэнгүүд хувийн хвшил яах вэ? Тэ. За энэ төсөвдөр нөгөө яриад байдаг хаваржин хавар нөгөө бүхэн хил ам болоод малчны нийгмийн таадах ингээд тусгатаад 10 хэдэн тэр өндөрөө тавигдсан л орж иж байгаа байхгүй. Тэгээд 1000 малчин хүний нэг адлын шимтгэлийг та бид төлөх шаардлага байна уу гэдэг юм асуулт гарч ирнэ л дээ. Яг энэ нөгөө нийгмийн асуудал одоо хөдөө орнот ажиллах малчин алгүй байна гэдэг энэ төргийг ярьж байгаа. Би бол малчны одоо малчин гэдэг мэрэгжлийн эсрэг биш. Одоо яг малчин гэдэг мэрэгжлийн яг юу илэрхийлж байгаа юм бэ? Одоо энэ чинь малтай улсын хурлын гишүүд хүртэл байна. Малчин гэж үзэх юм уу? Эсвэл яг хөдөө маллаа явж байгааны малчин гэж үзэх юм уу? Нэгдүгээр томьёол нь айгүй тодорхойгүй. А хоёрдугаар бид нар энэ яагаад хөдөө орон нутгаас өгчгүй байгааны шалтгаан нь бүх үнүүдийн зохицуулах гэж оролдоод байгаа байхгүй. Одоо нөгөө махныхын үнийг бид түрүүс зохицуулж байна тийм. Махны үнэ нэр магадгүй чөлөөтэй байсан бол 1000 малчин чинь өндөр цалингийн өгөөд тэнцээ туслах малчин. Тэгээд тэр туслах малчин нийгмийн асуудлын шийдээд одоо гэр мэрийг барьч өгөө тийм хүүхдэн сургуульд явуулаа энэ зард мартал ингээд төлөөд явдаг байх боломжууд бүрдэн шүү дээ. Тэгээд тэрийг бид нар ингээд хязгаарлаад байгаа болохоор бас эргэгээд нөгөө оронд нь эргээд нөгөө нийгмийн даатгалын шимтлийн 50% амдруулаад өччих гэдэг юм. Яг нөгөө үнэхээр байгаа онгоо
байгаад тань л дээ. Тэр юм чинь нийгмийн талаар 50% бууруулсаа гэд яг малчин яг тэрнээс гарч ирж байгаа зардал нь юу гэнэ. Тэгээд дэмжлэг болж чадахгүй. Ганц хонж өрөхгүй байхгүй болтой. Дэмжлэгч болдгоо нэг амар харж үзээд байгаа ч юм шиг мөртлөө зардал нь ч тийм өндөр биш байхгүй. Тэгэхээр энэ малчтын нийгмийн даатгалын шимтгэлийг одоо улсаас төлөхөд 10 хэдэн тэрбум төгрөг гэж штэ. Тэр мөнгийг эргээд хүүхэд хамгааллын зардалд хүүхдтийг одоо гэмт хүүхдийн золиос болохоос урьдсан сэргийлсэн хөрөнгө оруулалтын зардалд илүү тусгуул одоо байгаа унах юм болов уу гэж харагдаад байна. Яг миний нэг гол яриад байгаа нөгөө юм бол шудраг байх хэвээр. Тэгээ нөгөө төлдөг хэдэн л ингээл нэмэлт төлөөд байдаг. Нөгөө юм нь нэмэгдээд байдаг. Одоо нийгмийн даатгалч үндсэнд бол татвар шиг болцсон яваад байдаг. Татвар нэг мэдээлэлд өвтөр татвар нэмэхгүй гэж бол 1 2 юм дэр бас татвараа нэмсэн л яваад байдаг. А гэтэл орд төлтгүүнүүд болохоор ингээл улам л хөнгөлөлөө төнгөлөлөө. Тэгэхээр эн чинь эргээгэл нөгөө буруу тогтол зургал явчихад байгаа хгүй. Бид нар нийгмийн даатгалын багц хуулиар тэр дэтийн зүрүүг нь арилгасан, яг ажилсан, төсөн нөгөө хэмжээтэй нь уялдуулсан энэ дэтрийн төрийн тогтол зүйтэй бол хувийн дэтгүрийн одоо сангийн одоо нээж өгөх тий. Тэр дэтрийн сангаар ирээд хөрөнгө оруулалт хийдэг байх. Нөгөө ер нь өөрийнх нь нийгмийн даатгал хөрөнгөлүүлж байгаа мөнгөө банкнд байршуулах уу, эсвэл хөрөнгө оруулалт санд байршуулах уу, тэр тодорхой хэмжээний эрхийг нь өгөх. Уг нь ийм бид нар дэвшилтэд юмнуудыг иргэд хүлээжсэн байхгүй. Би нөгөө машины нийгмийн даатгал дээр ягаад залуучууд хотынх нь ягаад бухимдаад байгаа гэхээр тэр хүлээлт өндөрсөн байхгүй. Тэр хүлээлтийг бид нар магадгүй хэрэгжүүлсэн байсан болвол одоо нөгөө нэг дундаж давхарх нь илүү тэлэх боломжтой байсан байхгүй. Тэгэхээр бид нар бол ингээд цаашдаа бол нөгөө төлдөг хитэйгээ илүү урамшуулдаг байх, хөрөнгөлтүүлдгийг нь улам урамшуулдаг юм тогтцоор явахгүй бол нөгөө төлтгүүнүүдэл урамшуулад яваад ахар чинь мус бухимдаад шүү дээ.